Амархан сайн байцгаана уу? Элгэн садаг ахын дүүсээ. Дэлгэр сайхан найрын хоолой тухлан саадсан эрхэм хосуудын маань хамгийн дотны эрхэм зочин та бүгдийг бидний тавцсан энэ сайхан өдрийн халуун дотн мэндийг өргөн дэвшүүл мэдчлээ. Хүлээн авах. Эрх хоёр замлын тур амчмэд төвөргсөн эзэн Чингисийн хаан хуур дэлхийн уяасны учир эксөнгийн дэрэгдэх уртын дууны шуурхайнд эмийн хорвоо хайлан жаргасны учир одогшоож нар наашлуулж орчлон тэж дуулан жаргахаар дэлгэр сайхан Монгол хурим өндөр үдэн өргөж байна. Дээдлэн хайрладаг эрхэм зочдынхоо чин сэтгэлийн алга дажтыг нэг сонсъё. Сарын сайныг саадаг хүлээж, өдрийн сайныг өнжин өнжин хүлээж, өнөөдрийн энэ сайхан өдөр хаан буувчаар заяагаа холбож, хатан сүрхээр тавилангаан зангидэж, хамтын амьдралаа үүсгэж, жаргалтай сайхан найрын толгоон зарлан, ахан дүүс аав ээж ав нагцыгаа өрн завч хуран зурлуулад, дэлгэр сайхан Монгол их орондоо дээд зөвгдийн ёсоор хурам найран үүсгэж байгаа эрхэм хосуудынхаа бүгдээрээ энэ өргөөнөө өрье.